Ямар дуу юм? Өнөөдөр гарсан юм уу? Өнөөдөр нэг өдрийн өмнө дуу гарсан ба шүү дээ тэр дуу чинь. Тэнгэрий. Энэ Тэнгэрийгээ Тэр цомог юм уу? Нааш нөө шэрлэгтээ хэдэн сар графикийг хийсэн клип шүү гэдэг. Тэгсэн Тийм үү? байсан. График нь маш удаан хийсэн биз дээ. За. Графиктэй лаг клипсэн хаа тэгээд. За тэгвэл нүдэрээ таашаалцгаая Шууд тий. өнөөдөр 3 reaction уу? Тэгээд Okay, let's go. хоёр гэж төлөвлөж ирсэн. Baby наг дрил ороод ирлээ. Шууд дрилдэд ороод ирсэн тий голоор. Дрил Сэндвичлэл ороод ирсэн. хамны За. шэр мөр. CC тийм болов? CC дөө CC дарч. Зүү анги маань бодож авах. Миний мөр өрөө хурдан төмөр тавин нөр Хастар манай хөрөгтэйгээ супер дорн лоуэр Миний ажил хүрхийг хүсдэг хүүгөдөр Би үхэл зүнхэн хурдаас болон яг Виктор Цомбит Амтаа кофе төрлөг оргин Одоо гүндэр болохоор хүрхэж мөр шиг соргин Миний хүмүүс хүрээнд ороход зүстэг хонгож поргин Радаг мөрөтөөгөө Хэвийнхэн давхин гэж товчлоод товчлоод байна. Эй хэрэг мөртө гэролик гэролик туулан гэролик хип-хопын гол мас тэвэдэг нойтоо чиг амьдран Сокирэдэн цуг авсан бүгдийг ширээдэн мань Ой, чи баг кино хийсэн юм аа, юу юм? Дэндүү чинээтэй Замаа би тооштон хэнийгээ Ичшээс мань чи хинийгээ Намайг тэ тунхыг хүлээд Эдэн зөрөлөн 50 цент мэний мэн Оройн авах гэдэг юм уу? Юу ч хийж чадахгүй тэ паник Мэн бол унаагаар гарган луснууд fuck up зүгээр лэнийгээ Энэ одоогийнхоор бол нэг гоё машин л авцсан байж шүү дээ. Оо ээц юм уу? Бодоод сайн ирлээ. Цахилгаан шиг цахинаас төвшөө миний декомин Бусан дөрөө нэг копи Миний унаа мэй байх шиг Хоны газрыг цагтан дуудаг Косно венти хип хоп шит Хамаа би нэг дорхгүй чамайг үзэн нэг дорхгүй Өгөл чиний дээр зогсон ямар ч новшин Эдвард хүч Сүнсээ би үгэн унаа Өндөр даваад тунаад Бурхан хүртэл шунаад Морин дийлэн шумаа Шилизээ ирсэн үлгийн нутгаас авч унсан хурдан моророо Талын зүлгийг дэвшиж, шүлгийн яруу гуншиж, хүлгийн сайныг унаж, гүлгийн гаруудын атаархал дунд нутгийн бүсгүүдэд цэнгэж явлаа өгшөө. Юу болчих вэ? Юу болоод байгаа? Өсгөө юу? Дээр сүдмэр. Өсгөө шүү дээ. Юу юу болоод байна гэж манжууд энэ нэг хоёр гол Өсгөөг таньж гин үү? манжууд хобог таслаад байгаа юм шиг. Гэтэ энэ өөрөө толгой нүдэн амаа хөдөлгöd байгаа байхгүй хамгийн гол. Аа. Энэ дээр Толгой нь өөрөө дуулаад байгаа байхгүй. За. Найруулагч нь бүр амар Зөв, яасан. зөв. Энэ хиний санаа юм бол одоо энэ нэг нь толгойн тастаад ингийн юм гээл те. Одоо над дээр чинь Надад writer гэж байгаа болов. Тэгсэн чинь зүгээр толгойн татах санаа гаргасан тэр гэ бичсэн байхгүй те. Аа. Тэгвэл баясаад айгүй хэрэгтэй байж гэнэ шүү дээ. Директор бай Төги. За sorry би нэг удаа подкастэнд орохдоо бас веб татаас ямар бас dark юм бэ шүү веб татлаа батлаа. Ямар орк юм бэ гэж. Тийм. Тэгэхээр би одоо хоёр веб ээлж татаж байгаа. Угаасаа Энэ бол жоок байлаа гэж. Тэгээд гурав дахь веб аваад өгдөг гэдэг. Тэр ногоон шүү дээ. Дөрөвдгийг нас мартчихлаа. За коммент байна. Наа чин гэхдээ нэг өдрийн дотор 100к хүрсэн 10 мөн үү? Бисээ бүр үгийг бүр сонсч чадсангүй. Клипэнд нь анхаарлаа хандуулсаар байгаа. Энэ ингэдэг бол яг хуу хүмүүс нөгөө нэг үгийг нь шууд ингэ биччихээр хөөе үгийг нь ингээд шууд биччихээр хүмүүс ингээд шууд ойлгосон. Тэгэхээр олон сонсохын тулд ингээд нэлээд олон ингэж давтаж сонсон шүү дээ. Юу ч юу гэд тэг ингээд сонссоор байгаад ингээд вивс нэг өсдөг үл явах гэж байна. Нэг хүн 100 мянган удаа үзсэн шах. Гэтэ би бол гэтэ нэг амар олон сонсноо би бол нэг бат. Тэ гэхдээ угаасаа л энийг олон сонсгоод дун тэ. Энэ гурван Тийм байна. те. За, окей. Тэр зургийг авсан юм байна. Амар клип байна. Сэлэнг аймгийн баруун юу ч юу? Дахиад сонсохгүй л байсан ойлгосон. Тэгээд зохиол нь яг яагаад байгаа юм те толгойн тастуулсан явж ирсэн аа мортойгоо. Клипний төвшинг өөр төвшөнд тавьчлаа гинэ. Клипний чанар өөр төвшөнд тавьчлаа гинэ. Ар ар. Монголын хипхоп нэг морины дуутай байхад яах вэ? Тийм шүү дээ. Хэр алга гэдэг морины тухай. За өв соёл те. Тэгж гин. Язгуур одоо нөгөө Мундаг Хаа алдах вэ те одоо бид нар За те. угаасаа магтсан коммент л байна. Ургасан За, газараа энийг буцаал муулуул одоо. Тэ. Хэцүү л. Үнсээ гэж мэдчихлээ. Огшоо жинаа л гэж. Хипхоп клипэнд босго тогтоочлоо л. За за. Энэ мөвжи энэ хоёр өрсөлдөд байгаа юм шүү. Юу болоод байгаа юм? Энэ хоёр хоёулаа яг ижихэн дүү wife-тай ерөнхийдөө тийм байл тэ. Ер нь Нь ч гэсэн адилхан байна да. Гэхдээ тэгтээ ер нь Мөвжигийн дуу ер нь одоо баг гурван юм грейпфрут ер нь хоёр нэлээд хоорондоо төстэй бас нэг юм Одоо Монгол өв одоо өв соёл ясанчлаа баг рэпер болгон л баг магтан дуусан тийм юм шиг. Тэнгууд бид нар яг нэг тийм өнцөг рүү оруулаа харж чинь тэ Монгол рэп гэдэг Сая сүүлд өнцөг рүү орж нэг хардаг. Тамирын тоглолт хүртэл те Мартайгаа Монгол ахын дүүс гэ мортойгоо Монгол ахын дүүс сэр гэд бас. Тэгээ монголчууд одоо сэрэх гээд байгаа юм шиг. Сэрээгүй явж идэг шүү дээ. Би өглөө сэрээгүй. Зарим нэгэн сэрсэн болов шүү дээ. Зарим нэгэн сэрсэн, зарим нэгэн сэрээгүйгээ сэрэх гээл. Чи эзээ сэрсэн ингээд тэгэхээр ман чин сэрээд 10 жил болж байгаа шүү дээ. Унтааг байдаг шээсэн дээ. Сэрээрээ гэд. Сэрэх. Өө тийм үү Яна би сая өглөө л сэрлээ гэж байхгүй. Саяны энэ клип бол миний хар дарсан зүүж клип шүү. Толгой тасарч байна. Аим шиг. Тэр нь ярьж бариад дууч Тий, болоо. тий, ярьж дуулж байна. Тэгээ дуулаад явчт юм байна тий. Тэгсээр толгоон тэр Сүнс нь мориндоо Хорогдсон юм шиг байна. Дахиж үзнэ. Сансандаа хөрсөн сүнс бол саяных биш аа. Сүнсэндээ сансан хөрсөн тайваа. Тэгэхээр Сансандаа сүнсэн гэж. Тэгэхээр морио тэгээд. Ой, Тришнагийн байрандаа гэв шүү. Тэгээд юу Нэг өдрийн өмнө гэж шүү дээ. Бөөндөч хөө. Тэгээ. байх ёстой байранд оч гэдэг утга юм бах та. За За, CC байна уу, шалах уу? Тэр гараад ир. За сэрээ байхгүй байна. Байна анда. Чинзо стар. Ажилласан сайн уу? Эхнэр хүүхдэн сайн. Чинзо гэдэг нөгөө өндөр залуу. Мантайгаа ойртойгоо холбогдохгүй байна. Ээж чамайг асуугаал. Би бачлаа барно. Би олон зарсан студиа Эр болж Би зүрх зарилгээ яг байдаг барно. Би бачлаа барно. Би олон зарсан студиа Өдөс мөн бүгдийнэ би зүрх зарилгээ яг байдаг Тэгээ үг нь их сайн сонсохдохгүй те. Дандаа болж Би байрандаа үл байрандаа. Студийн өрөө яас яас нэг Байрандаа байж байгаа шүү. Тэрэн дээр л яг харин тэрийг нь бол ойлгочлаа. Байраа гайхуулаад байгаа юм уу? Байртай гэдэг шиг. Би байрандаа байна штэ гэж юм шүү. Хүмүүс тэгсэн юм шүү. Чи өстой яасан од мод олцоод ингээд өстой ингээд байна мэн үү гэдэг юм хайсан юм шүү. Үгүй хайсан юм шүү найзууд. байдаг барно. Дандаа болж бүтээн гисэндээ. Хаман хүрсэн ама хэлсэндээ. Нисэж явсан ч өрсөн дөө. Ийм хүн болж би төрсөн дөө. Дутуу байсан өгсөн дөө. Сайн найзууд бол төгсөн дөө. төгсөн дөө. Мэдсэн шүү. Дотроо дорно. Нэг өрөөжсэн олон юм шиг горно. Хараад өөрөөсөө би хараад уншиж байгаа зүрхгүй. Мөрөн дээр цогхон хамт үн би бурган гүсэж би өгөхгүй. Бараг ашиг ажил надад би өнөөдөр амарно. Залуунаас миний нүрэн дүмэн нүрийг амар санаа зовох юм би яг хингээ. Санаа амрах юм хамуулан байна гэж. Байжлан, байжлан, байжлан би. Би байсан байрандаа л би байжлан би. Бага бага да би хангалуун байна. Найдгийнхаа баруун болон аюун шиг байна. Байжлан, байжлан, байжлан би. Би байсан байрандаа л би байжлан би. Бага да бардаж байгаа гаргууд гарч явсангүй. Байсан ч худаж байгаа да болно харсаж үзсэнгүй. Яг тий. Би байжлаа барно. Би олон зарсан студиа нэ өдөс мөн бүгдийнэ би зүрх зарилгээ яг байдаг барно. Би байжлаа барно. Би олон зарсан студиа нэ өдөс мөн бүгдийнэ би зүрх зарилгээ яг байдаг барно. Хуваачуудаг түмний ундаа үнэхээр түмнийх байлаа. Хүссэн бүхнээ авсан гэхдээ тэр түүнийх байлаа. Дурсамж дотор хитэ хөргөн хүүхэд гүндэж байлаа. Дурсаж суухад сайхан би зургийн цомгоо хайлаа. Нэгдүгээр атманы дотооны хохирч бүдүүн чалмир. Энэ нэг дуу болгон дээр нэг бүдүүн би зодуулдаг байсан л гэдэг тий. А тийм үү хэдэн удаа тэгэлцсэн. Нэгдүгээр За, хоёр атманы дахь- хохирч хоёр дахь- бүдүүн чаа би гэд өмнөх дон дээр дэгдэг байхгүй юу? Бүдүүн дамаг өдөр чи бодол цотор цотож гэд. Наач яг гоё шүү дээ. Сул талаа даваад л байна. Тэр тэгтээ яг нөө юун дээр Rocket Beat-тэй дуун дээр тэгдэг байхгүй. Галзуу новш гээд. Тэгээ би ингээд галзуу болсон шалтгаан нь ер нь бол тэгтээ тиймэрхүү юм болсон. Бүдүүн дамаг өдөр чи бодол Гэдэг цотор цотож утгатай тэгэд хэлдэг. бодвос би чөтгөр гэдэг. Оо. Одоо энэ дээр бас нэгдүгээр атман зодоод тэгээд бас сайхан амьдарч байгаа шнэ. Гэтэ наа чи нөгөө 290 би нөгөө нэг найз залуутай охтуудад л дурладаг гэж хэлсэн тооноос арай бага юм байна. Гэж яах. Чи тэрийг тоо мэдгүй. Ер нь 290 дуунууд дээр тэрийг амар олон удаа хэлт юм бэл. Ер нь бол 5 6-аас дээш би анзаарсан. Тэгээд энэ бол 2 бол зүгээр юу ч биш. Аа. Найз тудаа нөө найз охиноо ингэдэг. За уусаа тэгээ хүн болгоно л бас зодуулж исэн байна. Дурлалаа гэж дуулж исэн. Тэгээд бааранд бид нар орж исэн найз охтуудад Угаасаа яагаад дандаа нэгдүгээр атман болгон бүдүүн үнэн зодд юм бэ? Хүмүүстэй яг нууд юм болов уу? Бааранд уу. Тэгэл Керманда хийчт юм болов. Тэгээ Керманда хийгээ гараад. Сая 2-0 орж иж байна. Аа тий 2-0 ороод. Балхан нэг ширэг дараад гараа бараад нэг зөрүүтэй гэрэг ороод гайхлаа олон жилийг өнгөрөөж хамууд бараг гараа байсан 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 би би байсан байна би байсан би өдөр жил хамууд хажууд минь байна үнхээр би баян шиг байна би байсан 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 би би байсан байна би байсан би нисэж явахад төрсөн дээр минь уулах найзууд би та нартай дурсаад өөрөө асуух юм. Би бацлоо барно. Би олон зарсан. Студи адыг нэр нүдэс мань бүгдийг нэр. Би зүрх жарилгээ яг байдаг барно. Би бацлоо барно. Би олон зарсан. Студи адыг нэр нүдэс мань бүгдийг нэр. Би зүрх жарилгээ яг байдаг Зурлцсан юм уу? Oh damn. Жинхэнэ зураг уу эсвэл зурсан юм чигээр ингээ оруулчих оруулж шүү. Гэдэг. Жинхэнэ үү? Амар гоё vibe-тай доо те гоё найзуудтайгаа. Тий. Тэгээ би ингээд ийм даруухан штэ гэдэг утгатай те. Талархлын л дуу энэ даа сайхан тийм ээ. Тийм ээ. Найзуудтай найзуудын талархлын тухай дуу. Хоолын эр бол Манай Монголын рэпер бүр нэг гоё юм юу болчих штэ нэг юм сайхан. Chill. Тийм байгаадаа талархаж явдаг те. Тэр амгшиж явдаг те. Хүмүүс Нэг юм. биста тэр Бүгд сэрцсэн юм биш үү? Талархах хэрэгтэй шүү гэдгийг нь уусаа зааж өгөхгүй бол тийм мэдгүй юм байлээ шүү. Тэгэхээр одоо зааж өгж байгаа л энэ байгаа байхгүй. Beardman. За ямар ч гэсэн гоё vibe-тай Би дуу. нэг найз Та Тришнаг юу гэж боддог вэ? Би нэг ч том сонсч байна. Сая сонсчлаа шүү. Тэр шинаго. Би тэгтээ яг үүндээ Тришнагийн тэр нөгөө дам яриаг хамгийн анх нөгөө сонсч ирсэн. Тэгээд тэр яг рок юутай хамааралтай тэр. Тийм. Манай нэг Tree Mind гэдэг нэг найз маань юу яжсэн байхгүй юу? Энэ хараа Монголд ийм дуу идэх юм хүн байна. Би ингээд Ghostman Ghostman шиг сонсдог байхгүй юу? Тэгээд Ghostman сонсдог. Тэгээд би Ghostman шиг ийм хүн байгуул гэсэн чинь ингээд гараад ирчих. Монголд ийм орон зай байж Тийм, байна. Тришна тэгсэн гэж байгаа шүү. Тэгэхээр нөгөө метроном, патроном гэдэг доонуудыг нүрээ ингэж нууц битүү нэг юм муми шиг яагаадсэн шүү. Тэр доонуудаар чиглэсэн байгаа байхгүй өөрийгөө. Тэгээд дуу нь явуул царайгаа харуулна, явахгүй бол тэгэл зүгээр чимээ. А тийм үү? Тэгэхээр нь А чи яаж мэдэж байгаа? Хамгийн бит хоёр чинь азамдлаа байхгүй. би бас тэгэн штэ. Энэ reaction явах юм бол би царайгаа харуулна. Явахгүй бол тэгээд ингээ бэлтгэж шүү. Та эдгээс энэ хиний царайг нь гаргамаар биш үү? 5 жилийн дараа Юм муу хасаа ийм хിവэрээ зүгээр реакшн яв. Яваагүй л юм байна гэж яах. Би тэгтээ яг үүндээ Зүтгүүр өгдөг нэстэ. Тришнагийн яг нөгөө нэг тийм юу дуунууд нь дуртай. Одоо тэр шизофрен энэ гэдэг дуу мод штэ. Рок хип хоп юм тэр юм зү. Тийм нөгөө нэг одоо рок Яг л би Ghostman, Ghostman type-ны тий. тийм. Би бол type-ийг тэгж бодоод байгаа юм. Гэхдээ яг өөр type-тай байдаг байх л та тий. Би бас мэдэхгүй л байна. Манай хүн ингээд нөгөө идэгрээд гоё болоод байгаа юм шүү гэхгүй тий. Тэр нь анх угаасаа Амар байж байгаа да. Аа тийм тийм клип бид жоохон харгаа шүү дээ. Тэнгүүд Тэр ингээд бол амар тий. царайг нь зүр төсөөлж байгаа шүү дээ хүн болгон. Тэнгүүд яг нэг baby face гараад ирсэн те. Тэр юуны нэг гоё жоок байсан. Тришна юу А Limit- чиг нөө. Limit King тайзыг зам гэж боддог. Тришна тайзыг там гэж боддог. Яа. Зам там. За за өнөөдрийн Лам сам энэ дуунуудыг сонсох гээд хүргэсэн бүх рэперүүдэд баярлалаа. Вау. Энэ сайхан дуунуудыг цацаж байгаа. Тэгэхээр сайхан доонууд байна. Сайхан сүүлдээ сайхан чийлрэл дууслаа тийм ээ. Тэгээ энэ доонуудыг одоо реакшн доосон ч бид нар хойно мах чинжин маха идэн гэдэг ихэд сонсноо. Бодлоо яриад зүгээр махаал идэ. Аа. Биста би энэ амьдрал аа биш. Энд чи махаа идэх хэрэггүй шүү дээ. За. Махаа идэх чинь бас өөр нэг утгаараа бас нэг үг байдаг. Яа нэг сөрөг утгаараа Пенжоки гэсэн чинь зүгээр Шаасан. Маха идэж байна энэ reaction хийх гэж би гэж. Нэг махаа идэж байна. Гаргацсан. Ахуулж байна гэсэн. За энийг яг скетч болгож гаргах гарах хэрэгтэй л юм байна. За за сайхан санаа олж ирсэн үзэгчтэй баярлалаа бас. Та хэд байхгүй бас энэ яриаг ярихгүй байсан тэгээд. Анаа байлаа, Алтак байлаа, Хосоо байлаа, Баясаа байлаа, Моны байлаа тэгээд. Дараа хин байхыг хинч таашгүй. Хин байхгүй байхыг ч хинч таашгүй. Хинч байхгүй. Дараа нь Хоосон байл бас болох юм те. Хин хин дээр reaction хийлгэмээр байна, юун дээр reaction хийлгэмээр байна, comment бишээрээ тэгээд. Баярлалаа. Subscribe, like дараарай. Тэгж болно шүү. Хамаагүй. Тийм алдахгүй байл. За окей. За оо физик. За сайхан амраарай. Би бажлаа барно. Би олон үнэ зарсан. Студио